Монгол улсын ерөнхий сайд хөрөлсөх хууль зүй дотоод хэргийн яамны харьяа, цэргийн гавьяаны улаан түвгийн болон байлдааны гавьяаны одонд дотоод хэргийн их сургуулийн сургалтын орчин үйл ажиллагаатай танилцлаа. Уулзалтад хууль зүй дотоод хэргийн сайд Нямбаатар болон дэд сайд Баатаржав ерөнхий сайдын хууль зүйн бодлогын зөвлөх Нямдорч нар оролцлоо. Энэ үеэр дотоод хэргийн их сургуулийн захирал Хурандаа Батбаатар их сургуулийн хотхны хэтийн хөгжлийн төлөвлөлт бүтээн байгуулалтын төслийг ерөнхий сайдад танилцуулсан юм. Хууль зүй дотоод хэргийн салбарын мэрэгсэн албан хаагчид бэлтгэл сургадаг дотоод хэргийн их сургууль өнөөдрийн байдлаар бүрэлдэхүүн болон харьяа 11 сургууль ахлагч, сонсогч, суралцагчдыг сургаж дадлагжуулж байгаа юм. Тус сургууль шинжлэх ухааны технологийн парк, мөрдөх албаны сургууль, тусгай хүчний сургууль, аврах, гал унтраах клиникийн анги, спорт, албаны дадлагт сургалтын байгууламж, дотоод цэргийн ангийг шинээр байгуулах бэлтгэлийг хангахан ажиллаж байгаа болохыг дотоод цэргийн их сургуулийн захирал уулзалтын үеэр онцолж байсан юм. Ерөнхий сайд хөрөлсөх дотоод цэргийн их сургуулийн спорт зохицуулбар, номын сан, музей, эрдмийн зэрэг хамгаалуулах зөвлөлийн танхим, албаны бэлтгэлийн буюу байлдааны сан бинзаал, усан басай, клиникийн сургалтын гал түмэр унтраах, аврах амттай танилцж, техник хэрэгслийн хүчин чадлыг сонирхон санал солилцсон юм.